3 сая инээд нэвтрүүлгийн дараагийн тайзнаа гарч ирэх жүжигчин бол миний гараас хөтлөж соёл урлагийн сургуульд намайг ууж оруулсан миний гайхалтай багш гэж хүндлэгдэг жүжигчин Навчаа. Манай дээд курсын ихч. А? Дээд курсын ихч. Тийм шүү дээ. Энэ манай доотлын курс. Энэ бүр доотлын доотлын курс. Доотлын Аршинти 18 киноны маань ихч. Алтан Бортниор минь. Анхны кинонд нь гол дүрийг авч өгсөн. Тухайн үед одоо миний мөд үчин тэр их мөнгийг барьж үзээгүйсэн. Мэд үү маяг гэдгсэн чинь үйлсэн шүү дээ. Үнэ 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 үнэ. Нэр нь тийш шүү. Тэгээд тэр кино маань одоогоос 17 жилийн өмн тийм ээ. Тийм сайхан кинондрыг хичдэг хичдэг хоёр болж тавсан. Одоо монголчууд төмний бас үзэх дуртай кино Аршанти 18. Гоё өнөөдөр бас бас яг эвгүй юм биш үү? Эвгүй үгүй навчагч баярлалаа. Манай одоо шинэ жилийн баярын дугаарт одоо бас тусгаар дуугарт бас энэ олон үзэгч нэвтрүүлгийн үзэгчдээ бас хүндлээд ороод ирсэнд баярлалаа гэж. За. Баярлалаа. Аа. Надруу л их замд хийдэд байんだ. А. Надруу замд хийдэд байんだ. Уу замс хэлэх үү? Чи манай доотлын курс гайгүй байгааг. Чи бас миний бас нэг гар утсыг нэг хөөрхөө би чи нэг төлбөрөө төлж чадахгүй 3 сараа сунгадаг байсан. Тэгээд төлбөрөө төлж чадахгүйсэн. Магначи нэг 3 сараа сунгаад нэг бариатгач гэдэг. Энэ маань бас 3 сараа сунгаад миний бас гар утсыг барьж ирсэн. Тэр хамаг бол утсныхаа нөгөө цэнгэлэгч үгүй байхгүй. Байсаг л нөгөө манай хаалгад өгшнө. Би байхгүй шүү дээ. Хэзээ ч байхгүй. Махсаа чимбэг махсаа жалан баяр магна мэнэ. Тэр манай гэрх энэ хүнийг бол одоо маш сайн мэднэ. Хүнийгөө нэг утсны баттерей яадаг хүн байна гэдэг. За тэгэхээр тэр маань одоо ингээд юм мундагч үчигцэн болсон байдаг. За ер нь бол эвгүй юм байна тамина. Энэ ч бол ерөөсөө одоо яг бид нар бол аль болох камерын өмнө одоо их чөлөөтэй байдаг хүмүүс. А гэхдээ бид нар ч юм бол одоо хоорондоо зүгээр ингээ маазаж одоо юм ярьдаг л болохоос шүү одоо яг ингэж юм ярихд бол хэцүү юм байна. За тэгээ яг нөгөө мөрөөдлийн театр матрын хаан болсон явдал мавдал одоо тэгэл нэг ямарсо болсон явдлуудыг л жоох ярил гэж бодож байна да. За. За тэгээ хүмүүс чи гадаар бэлтгэсэн байт юм байна. Сайн гадаа нэг хүүхэн байна. Тэгсэн чинь аа за би нэг хүний дараа орох юм шиг байна. За юу ягаараа нөгөө хүн тэлдэрээ ном уншуул даралгач шүү дээ. Аа ард бол юу гэсэн ном уншуулт юм бэ? Лам мам тавиад юм байна. Шайх төр юм байна. Маш их ачаад өгд юм биш үү? За юу яа? Секунд ч айгүй хурдан явд юм байна те. Тийм шүү дээ. Тийм байна. Тэгэхээр юу яа? Эхлээд би нэг оршил явж агаад. Тийм. Тэгэд миний та гараа ингээл дэшээ тогч би цагаас. За тэгтэг юм ярьж байгаа. За. Я бас бас хүндэлж бааварлаа штэ энэ үуч бас бас бацуулж явлаа штэ ер нь. За яг хүмүүс бол ярьж хэлвэн л да ингээл авсан мөнгөө яах вэ их үгэл ярьж хэлвэн. Яг авах авахд авгаа сайхан алааг авахд үнэг сайхан гэж одоо бол тийм яриад яг авах ч үгүй ч ямар ч нэг 100 мянган төгрөг авахултаа гэж бодсон ихний ялж юу хгүй зүгээр. Оршууш за юу. За. Манай мөрөөдлөн театрхан бид нар чинь турк руу бүгдэн 10 цаг онгоцоор нисэх бол тийм а. Тэгсэн чинь л нөгөө шагаа орчилж очоод плед авч байгаа шүү. Тэгэл ясан чи нөгөө суудалт тавилсан чи шагаачл үш юу яа шүү. Нөгөө онгоцныхоо голоор сууш хэдүүлээ. Тэгэхгүй бол ерөөсө тэр чин нөгөө хоёр талаар суух онгоц сүрэхэрээ ерөөсө хоёр талд ерөөсө чадчихдаг явчих тийм ээ. Тэгэл ерөөсө тэр нөгөө нэг аврах гарц нь ерөөсө яг л голтой байд юм. Тэгэл голдоо сууш хэд гэсэн баггүй. За эхлэе. За. За тэгэл ясан чи нөгөө битэр чин голдоо сууж байгаа. За гэсэн чи нөгөө хоёр талаас нөгөө хоол ирж байгаа байхгүй. За паста юу чекэн үү? Паста юу чекэн үү? Паста юу чекэн үү гэл. Тэгэл ясан чи бидний голд ирсэн чи нөгөө чекэн дууссан. Тэгэл бид нар паста өгчлө. За тэгэл бишгэг дээр буугаал амарчаал дахиад нөгөө онгоцондоо суугаад явла. Тэгсэн чи дахиад нөгөө хоёр дахь хоол ирж байгаа ш. Дахиад паста юу чекэн үү? Паста юу чекэн үү? Паста юу чекэн үү гэл ирсэн чи байхгүй бид нар тэ нөгөө чекэн байхгүй. Паста л оногдохгүй. За тэгсэн чи бид нар чи уурлаг биш нэ одоо энэ чекэн хийчихвэр байгаа чи яах вэ паста гэдэг паста гэж нэг гомл огш тэгсэн чи ирэх мэт гэж байна эсвэл мөр хөөе эсчээсээ гал дуусах нөгөө л хүрэлсэн чи бид нар эсвэл монголч байдаг махад байна эсвэл ту паста идлээ эсвэл ямар бухай байх танаас чи одоо тэг чек өгөөд гэсэн чи нөгөө л энэ эсвэл тэг англиар хийж байгаа л ерөөсө ту паста тий Тэгтээ их ч таасаа их буруу ярьчихсан байхгүй. Өхрөө дахиад хойноос яваад өхөр дахиад яг голтой хэрэгээр паста дараа. Тэгэл уурлаад бид махад байр штэ. Стюарт ту паста гэдэгсэн чи дахиад хоёр паста аваад ирдэг. Паста аваад гэж олчихсон гэсэн чи. Яг тэр яг чи зэн өмнө нээчлээ л те. Тэг. За ямсан 100 мянган авчлаа. 100 мянган авчлаа.
Амархан байна уу? Амархан байна. Тий, та бол өөртөө шужигнт л явчих шүү. За энэ 60 секунд аягүй хурд явд юм тий. За дахиад юу ачээ? Нэг оршилтоогоор явчээ. За. За энэ шиг бас нэг тайлбарлахгүй юу ойлгодгүй тий. Тэгнэ. За 2000 онд нөгөө камертай хамтлагийн чамаас би асууя гэдэг клипыг хийжээ. За тэгэл тэр үед ч одоо нөгөө одоо баян айлд очиж байгаа ш төгөл хотгонд. За тэгсэн чи одоо нэг улсыг юу апогийн одоо хиний төцөмд одоо нэр мөрийг санахгүй байна. Эхнэр нь алимаа гэд. За тэгэл бид нар орлоо та. За ерөөсө тэр хүү тэр хивс мөсн зүгээр хөл сороод л. Ерөөсө бүр чигтэйхэн баян айл. Анх удаа тий баян айлд очих бид нар ч нүд амц гэл гачин болол. За тэгсэн чи манай хоёр туслах хөөхт байгаа ш даваа хоо итер. Даваа хоо итер чин л одоо бүх юм аяга. Тэгээд хоёр туслахтай. За эхлэе. За тэгэл үжилсэн чи нөгөө алимаа гэж пиццагаар гараад очиод бид нар ч гэсэн анх удаа пицца харж авч 2000 од ч хөөх шоконд ороод хөөх пицца айдл гэсэн. Тэгсэн чинь манай нөгөө хоёр туслахчил гэж байна. Хоорондо л ярьж шүү. Үш энэ энэ пиццагаа сая хаана хийсэн бэ гэсэн чинь нөгөөтг нь яга нөгөө юунда хийхгүй юу гэлэхгүй. Гэсэн нөгөөт нь нүд ална гэлцал. Юунда гэсэн нөгөөт нь нөгөөд харц байгаа. Ягавд энэ нөгөө юунда л гэсэн. Юунда нэрийг хэлээч шээ гэж. Ягавд энэ күкэк гэдэ гэлэхгүй. Гэсэн нөгөөт нь юу күкэк бүхэт гэж. Тоттоох ярьж байгаа нэг юм. Тэр үс чи ий чаавстай бид нар ямар юмнийхэн тэр керамик, плетик нэг дококтой билег шаргаж өгөөтэй байгаагүй шүү дээ. Тэгээ тэр хоёрч бас хэрнээд л яриад байгаа нь тэр. Боловсрлоор өрсөлдөд шүү дээ. Тий? Дококкиг. Тэр нөгөө бүр гэдэг нь тэр нэрийг мэддэг юм шиг бүр юу та? Гэхдээ нүд амт гялцаад байгаа юм шиг. Юу та хэлүүлэх гээд. Яг юу та юм бэ гэсэн. Яг одоо энэ нөгөө энэ кукек гэдэг гэлцэж байгаа. Юу кукек? Буфет гэж. А тэр бас гоё текст гэж байгаа байх шүү. Альбаг чинь апогийн бацаа хаах юм байна тий? Тийм байна, тийм байна тий. За. За одоо 300 сая төгрөгтэй. За 500 сая төгрөгтэй. 300 сая төгрөгтэй бай тий. Бас л чангал юм биш үү? Чи бол одоо тэр хүнийг мэдж байгаа шүү бацаа хаах тий. Тэр хүн чинь бол агуу хүн байлаа. Би тэр чинь бас хамт тоглож ийлээ. За одоо шарахыг мэдэн шүү хоёр минь. Шар цанхаах. Мэдлгүй яах вэ? За, шар анха, шар занха гэдэг үг чинь алдартай ойнготой хүн шүү дээ. За, тэр хүний нэг ойнгоо явъя да. За. За. Цаг явах юм байна. А. Ноо киноныхан натурд үжилсэн чинь шар занхаах буугаа бол тарганд явлаа гэж яВДэг хэвгүй. За, тэгэл ясан чинь нөгөө чи хүрээдэрлээ. Тарга ангичч. Тэгээ нөгөө таргуч ясалгач хүү энэ чинь юу сумны юу байхгүй шүү дээ. Яа тарга яаж алсан юм бэ гэж нөгөөд үлчилдэлээ. Бид чинь сумны нөх байхгүй юм чи. Тэгсэн чи яасаа гэсэн чи мань хүн ингээл нөгөө буудгаал гэсэн чи тарга нь ингээл холтоод исэн мэн л дээ. Тэхэр нь жоохон ингээд гитэд очиж байгаа гэдэг өөрөө том хүн шүү дээ гэцтэй. Тэр газар хөвтөл ингээсэн чи юус газар хордгоо гинэ. Нөгөө энэ том гисэн нөгөө хурцтэй хурцтэй. За тэр өөрөөсөө тарга Уринго хат яваад байна. 500. За энэ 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 сайн явчих юм биш үү? Чаа явчих дээ. Чаа явчих. За. Тэ чи хурцтай явдаг үү нэ. Тэгэхээр яах вэ гэнэ хүмүүс бодонгүй төг. Өнгөрсө гэж. Хөөс өнгөрсө гэнэ. Тэр хүмүүс чинь аа. Сайн одоо ингэ батан инээ нуутаа штэ. Тэгэл нэг инээч бол зогсдгоо ёо. Гол нөгөө шар цаахойгоо таньдаг учраас нүд төсөөлөгдөл яваа. За яг одоо тэгвэл энийг дараагийн юунд ячаад одоо энэ га зүгээр яриад өгч те. Тэгээ яса чи өнгөрсөн байгаа. Тий, сайн. Одоо юу яваг байгаа шүү. Тэгсэн чи нөгөө өнгөрөөлсөн чи яг нөгөө харгуунтайгаа нүүр тулаад очицсан биз дээ. Тэгсэн нөгөө харгуунч шүү көхөрсөөр ороод үгцсэн гэж байна шүү. Аа, энэ нэг байсан биз дээ. Аа, чи нэг байсан баа. Ингээ буруу сайд. Ээ, гол сайд хэд дээр байгаа. Аа, одоо сайд өргөв. Сайд өргөвтэй байсан баггүй юу? Юу одоо сайд өргөв авцсан бомоо одоо. Авцсан байгаа. Авцсан байгаа. Авцсан уу? Авцсан. Ингээл 3 сайд өргөв авсан баггүй юу? За гүгцээр байгаа. Гүгцээр байгаа. Занхаах бол алнаа яг тийм. За одоо дахиад нэг юм яриа 3 сая төгрөг авч болно. Тэ. Зан. Одоо сая төгрөгтэй байгаа шүү. Сая төгрөгтэй байгаа тийм. За маш богинохон анигоогийн яриал араас нь 60 секунд тийм. Эсвэл сая аваад гарч болно. Эсвэл 3 сая төгрөгийн төлөө тоглох болно. Одоо ингээ за гоё юм ярих нь тодорхой юм байна. 3 сая төгрөгөөр юу их юм бэ? 3 сая төгрөгөөр. За эндээс гараад хүүхдээ бэлгийг авч игэн нэг хоёр доо. Тэгнэ мэдээж. Бэлэгтээ орно. Бэлэгтээ орно. Хүмүүс бол сайн үйлс зориулаа л энэ. Таа ч зөндөө олон сайн үйлс хийсэн. Таны бэлэгтээ нөгөө сайн үйлс хийгээд хүний эрхийн төлөө тэмц шимжэл дэрэг нэг хил хилдэг болохоор хүмүүс бас мэдчихв. Ер нь бол буйны үйл бол далд байхтай их чухал байт юм л та. Би бол заралтгүй. Ханд бол бас зөв хүнтэй очих хэвээр. Тий, яг зөв. Тий. Тэгэхээр бол мэдээж би бол одоо хэрвээ 3 сая төгрөгийг та бүхэн мань одоо инегээд өгчт юм бол одоо мэдээж би одоо хандивта зариулна. Гэхдээ яг
одоо толгонд орж ирсэн юм алга. Яг ямар үнэт те мэдээч. Энэ бол одоо ер нь манай урлагийнх бол маш их буян хийж байгаа шүү. За энэ юу буян буян болоо гэсэн чинь бүр мартуулах тактик яваад байна уу? За манай гуру юу гэж бодож байна? Явсан дээр хоо. Чаашаа бол явах хусгаар гуруусаа тэр. А? Авахар байна. Явахар байна. Сайн хангалттай шүү. Харин энэ эсрэг талч шүү. Энэ өдр жоох усга. За явна яа тээ. За хамжилт хүсье. Тий энэ хурц юм ч тий. Тий шүү. За цагаа явуулах юм уу оршил ярих юм уу? За шударгаар л явъя тий. За тэг тэг. За тэг. Цаг явуулах уу? Цаг явлаа. За. За шар санхаа хардаад явчихлаа. Улаанбаатар өдр мань хүн гэл явж ирсэн байл. Тэгсэн чинь хүүхэн зардаг хүн. Хүүх ах уу гэсэн. Зээлэр өгөх юм уу гэл. Боросай! Тэр хүн тийм л хүн. Тэ захаа хүн яг л тэгээд. Тийм л хүн. Яг дөрийн театр лугаад өөрөө явж ирсэн юм байна шүү дээ, тий. Тий. Театр лугаад явж байгаа. Дөрийн театр лугаад явж байгаа шүү. Тэгэл. Гэтэ тэр хүн чинь бол тоглож байгаа байхгүй юу? Тийм үгүй тэр тийм байх тий. Манайхан киноч цайшлуулаа тийм бол гаччих жаас давслаа л гачирлаа. За юу н ярих юм бол их байлаа. Юу н ингээд ар араас ундрахаар юм байл шүү. За хоёр үргийн 3 сая төгрөг. Ингийн хуушаач хайчаад одон бодол эсвэл конжом бичаак ингийн хуушаач хайчаад let's go маш сайхан юм байна. За тэгээд мэдээж шинэ он гарах гэж байна. Тэгээд одоо шинэ он гарахын өмнө одоо энэ сайхан нэвтрүүлэг нэр нь хүртэл сайхан 3 сая ийнэ гэдэг. Тэгээд энэ сайхан нэвтрүүлгээс одоо 3 сая төгрөг үтсэнд маш их баяртай байна. Бас чанга үди юм байна. Бид нар чинь бас өөртөө нэг зургатны одоо ардаас үзэхэр тийм ээ. Оо энэ одоо ингэсэн юм уу? Энэ одоо ингэдэг юм уу гэдэг ч юм уу. Тэгэл ийм байд юм. Үнэхээр сандард юм байна. Одоо мэрэгжлийн бид нар одоо тэгтээ жүжигч юм. Тэгтээ бид нар бол алиалагч нар биш ч үү тийм учраас ер нь бол эвгүй байд юм байна. За тэгээд Монголын арт хүмүүс минь. За энэ сууж байгаа та бүхэн минь шинэ оноо сайхан гаргаарай. Их ч мэдээж энэ мөнгөнийхөө одоо 100-ы одоо 10% л одоо өчүүхэн одоо амьдралдаа хэрглээл үлдс нь бол маш сайхан буйны юм хийнэ. Баярлалаа. Ciao, ciao, ciao.